За, одоо нэвтрүүлгийн хамгийн догдолж хүлээсэн хэсэг эхэллээ. Оролцогч Баянжаргалын маань төгс өөрчлөлт бэлэн болсон байгаа. Энэ өөрчлөлтийг бидэнтэй хамт хуваалцаж, энэ гайхалтай мөчийг харахаар оролцогчийн маань дүү Пүрэвсүрэн, найз Урантуяа, охин Ананда Цэцэн хүрэлцэн ирсэн байна. Өнөөдрийн шоуны оролцогчийн Баянжаргалын бага охин нь байна. Анх энэ шоунд орох гэж байгаа гэдгийг хэлэхэд нь бол бас дэмжиж, баярлж хүлээж авсан. За, тэгэхээр яг бид бүхний хамгийн их догдлон хүлээж байсан мөч одоо ирсэн байна. Та бүхэн энэ гайхалтай өөрчлөлтийг харахад бэлэн үү? Бэлэн байна. За, тэгвэл бүгдээрээ тайзнаа оролцогчоо урья. Вау. Амар гоё. Оо, үнэхээр гайхалтай юм хүчирхэг мэдрэмж төрлөө. Дөнгөж харахад л. За, энэ look бол үнэхээр яг энэ жилийн тренд болж байгаа look юм шиг санагдлаа. Яагаад гэхээр энэ бор өнгө те, энэ бор өнгөний гайхалтай хослол, энэ улаан хүрэн уруул, энэ бүх зүйлс төгс хослсон юм шиг надад сэтгэгдэл төрлөө. Үсээ тайрсан юм уу те? Үсээ тайраагүй. Тайрмал үстэй юм шиг болоод гараад ирэхээр нь би ч одоо нэг ямар ч мэдээлэлгүй байгаа хүн шүү дээ те. Тэгээ үсээ бол тайраагүй мөртлөө тайрсан юм шиг ингээд зассан байгаа. Анх удаа ийм тайрмал үстэй байж үзэж जैन. Тэгээд бас ийм хувцаслалтаар бас анх удаа хувцаслаж байна. Ингээд та өөрийгөө бас тайрмал байвал ямар харагдаж болох нь гэдгийг ингээ хараад авах нь шүү дээ. Тайрахгүйгээр бас тий. Миний төгс өөрчлөлтийг ингээд хуваалцах гээд манай гэр бүлээс ирсэн байна. Тэдгэр хүмүүсийнхаа өмнө бас ингээд гоё болоод гарахад бас аюу гоё мэдрэмж төрдөг юм байна. Makeover Show.